Christmas bread тавтам оролцгоно. Өнөөдөр би та нарт pita гэд нэртэй ийм хавтгай талхыг хийхээ зааж өгье. Тэгэхээр энэ хавтгай талхны жор нь болохоор тийм хэцүү биш. Дахад амархан. Тэгээд энэ талхыг хийхдээ та өөрийнхөө дуртай гурилаа хэрглэж болно. Цагаан гурил, бор гурил, бүх үрийн гурил. Тэгээд хийснийхэн дараа энэ талх нь болохоор ийм хөндөй үүсдэг. Тэгэхээр хөндөйг нь болохоор зэрэг өөрийнхөө дуртай ямар дүргээд идэж болно. За тэгэхээр pita гэдэг энэ талхыг хийж сурцгаая. Pita талхыг бол ихэвчлэн 100% улаан модон бүхэл үрийн гурилаар ихэвчлэн хийдэг. Уггүй бол хольж хийж болно. Өнөөдрийн хувьд бол би цайруулагч гурилаар хийж байгаа. За ер нь бол аливаа нэгэн жоронд хуураад ороод хуураа хөрөнгө гэхээр би устдаа найруулах тийм дадалж туршилтаа олсон тэрүүгээр хийж байгаа. Энийг бол зөвхөн энэ талхны хувьд бол бүх зүйлээ нийлүүлээд тэгээ шууд хатгаж болно. Тэгээ давсаа би дараа нь хийж байгаа анзарч байгаа бах. Яг тэгвэл би хөрөнгөтэйгөө нийлүүлж утахгүй гэсэндээ тэгж байгаа. Яг бүгдийг нийлүүлээд тутгаж болно. Цахилгаан зурагч хэрглэж байгаа тохиолдолд цахилгаан зурагчныхаа саунд дотор бүх орцоо хийгээд тэгээ зурагчаараа 1 минут зөвлөн тэгээд 10 минут дунд зэргийн хуртаар утгаж болно. Хэрвээ гараараа утгаж байгаа тохиолдолд ингээ хамнаасаа салаад ирэхээр нь автгай гадаргуу дээр тавиад гараараа 12-аас 15 минут дотор хайж цаасны цонхны цаасны шалгуурыг давтална гэж цавуулаг үсгэж зуурна. Ер нь pita талх нь болохоор зэрэг тийм халуун шавар зууханд болдог. Тэгэхээр тэрийг өөрөөхөө зууханд тэр одоо орчныг бүрдүүлэхийн тулд чулуу юм уу бэлтаа юм уу тийм бекинг тайл гэж нэрлдэг. Уггүй бол бекинг стоун гэдэг пиццаны чулууг хэрглэж болно. Хэрвээ тийм юм байхгүй тохиолдолд төмөр тавиран дээр тавьж бас болно. За ингээд зуурсныхаа дараа савнда тосолсон савнд хийгээд цаг 30 минут юм уу эсвэл анхнаасаа 2 дахин томортол нь бол хөлгөн. За ингээд хөвлөхээс өмнө нэг 30 минутын өмнө пишингээ 475 Фаренхайт буюу 245 Цельсийн градус дээр бол халаана. Энэ үед бол чулууга юм уу тэр төмөр тавираа пишинг зуухныхаа одоо хамгийн доотлийн тавир дээр нь тавиад ингээд урдчлаад бол халаана. За өнөөдрийн хувьд болохоор би 8 ширхэг ижил хэмжээтэй талх хийх гэж байгаа. 4 том талх гэж болно. Энэ бол та нар хэд хувааж хийх нь тэрнээсээ хамаарат тойрог нь бол өөр өөр байна. Ерөнхийдөө бол нэг 5-6 мм хэмжээтэй юм уу? 4.1 инч гэж хэлж байгаа. Тим хэмжээтэй элтэн гэсэн үг. Тэгэхээр тэнцээ хувасныхаа дараа өрөөний температурт гэлгаруудаар очиж болно, алчаар очиж болно. Ямар ч байсан 20 минут амраа. За ингээм амраасныхаа дараа одоо илдэж эхэлнэ. Тэгэхээр том жижиг хуваснаас шалтгаалаад мөн одоо илдэхээр талхныхаа хэмжээ янз бүр байна. За ингээд өрөөний температурт илдсэнийхээ дараа 10 минут одоо амраа. Тэгэхээр би наалд болохын тулд жохон гурилдсан бандан дээр тавьж хөлгөн. Энэ тохиолдолд бол алчуур тавих шаардлагагүй. Зүгээр агарт ингээд амраачна. За пишн маань бол халж байгаа. За тэгэхээр хасан чулуу тавьсан байх нь бол ус шүршиж болно. Энэ ус шүрснээрээ тэр яролд нь одоо питаны тэр юм өрчгөр хонирлцсан тийм хэлбэр үүсэх гэж байгаа зорилготой. За ингээ халуун чулуун дээр үндсэндээ бол энэ маш хурдан хугацаа 5 минут ихэд болчихно. Тэрнээс удаан болох юм бол хитрхи хатуу болно. Тийм болохоор 5 минутаас хитрүүлэхгүй заавал бор өнгөтэй болтол нь байх шаардлагагүй. Аяндаа ингээд хөгөө цэврүүтэд ирэхээр нь 5 минутын дараа гаргаад авна. Пишингийнхаа температурыг 450 буюу 2032 болгож бууруулна. Ингээд өөрөө цэврүүтэд дотор олвол ийм хөндий үснэ. Тэг ингээ сайхан уур гарч ийн. Тэгээ яруулаа нарах юм бол ингээд нэг жоохон тийм хурчлээцсэн маягтай харагдчихж байгаа бах. Энэ яруул нь юм байна. Тэгэхээр яруул нь тийм сайхан орчгнуур тэгээ тэмцүүлэн. Тэгээд төмөр тавиран дээр тавьж байгаа тохиолдолд мөн адилхан одоо яруулт нь төмөр тавираа халаагаад
аа дээр нь ус шүрсэд тэгээд багтах хэмжээгээрээ талхаа тавьж өгнө. Тийм халуун төмөр учраас аа нэг л ингээд тавьсан тохиолдлын маань наалдад аа нашин чашиг хөдлөхгүй тийм болдог. Тэгэхээр аа мөн адилхан одоо 5 минут пижин дотроо байлгана. За ингээд хөөж байгааг нь цэвэрэж байгааг нь анзарж байгаа бох. За ингээд төмөр тавир дээр тавьсан талх маань мөн адилхан. Заримдаа олол цэвэрэхгүй тохиолдол бас байдаг. Гэхдээ энэ бол зүгээр бас л болцсон л гэсэн үг. За ингээд талх маань болцсон маань. Тэгэхээр энийг та нар дотор нь янз бүрийн маах чийж болно, салаад чийж болно, дундуур нь ингэж хуваагаад тэм сэндвич майгаар ол хөвчлэн ашигладаг. Мөн одоо энэ талхыг хамас гэд тэм гарбанза гэд шашны нухштай их болж идэлтэй. За тэгэхээр та нар ингээд пита талхыг яаж хийх сурцгаалаа. Тэгэх юм та нар пита талхаа хийж дээрээ хамтархан гүртэрээ.